За бүгд төр тоог таймлах тухай үзье. За энд бишэлэл 10-ийн орн дээр 3, 1-ийн орн дээр 7, 37-118 гэсэн тоо. Өөрөвл 37-118 гэсэн тоог бүгд энгийн маань 10-ийн хэсгээр таймлгвал энэ аргаар таймлах гэсэн. За таймлна гэхээр би ойролцоогоор энэ тоог таймлах гэж байгаа. За тэгэхээр 15 цаг тавьсан 15 маань 5 буюу түүнээс их байвал энэ 10 маань 1-ээр нэмэгдээд тэгэхэд өвнөөс хойших цифр маань тэгэр солигдсон тийм. Тэгэхээр таймлахаар 37 манах 8 багч 1 орны нэмэгдээд 37.2. За тэгвэл дараа нь 7 гэснээ 100-ий. За би нэг таслахын тулд таслыг тавьчих. 7 100-ий 285 гэсэн тоо. Энэ тоог 100-ийн хэсгээр таймлгуул манайх энэ 10 100-ийн хэсгээр байгаа нь энэ 8. За 100-ийн хэсгээр таймл гэхээр за ингээд таймллоо. 10-ийн тоо маань 5 байна тий. 5 буюу түүнээс их тоо байвал манай энэ цэг тавьсан тоо маань 1-ээр нэмгээд 10-ийн цифр нь тэгэрслэгдэн таймлахаар 729. За одоо би энэ тул 103.8 гэсэн тоо. Энэ тоог 10-аар таймлсан шүү дээ. 10-ийн орноор таймл. Тэгэхээр 10-ийн орн маань энэ. Энэ бол 1-ийн орн, 10-ийн орн, 100-ийн орн. Энэ маань 10-ийн хэсэг. За тэгэхээр 10-аар таймлвал бүгдэрийн тэгдэр би цэгээ тавьчи. 10-ийн тоо нь 3 байгаа учраас бүгдэр энэ бол орн нэмэгдэхгүй юм байна те. Ингээд хэвээрээ. Тэгэл өмнөөс хойш маань тэг хэвээрээ. Тэг болчихно. Тэгээ маа тоо маань таймлаад 100 болчихно. За дараа нэг 272 бүхэл 108 ийм тоог. За энэ тоог 100-ийн орноор таймлгуул бүтээрээ 100-ийн орн. Энэгээр таймлна. 10-ийн тоо 7 байгаа юм чинь 2 маань 1-ийг нэмдэг 3. За тэгээ энэс хойш цифр маань тэгэр сэлгэтнэ. Тэгэхээр 300 болчих гэсэн. За дараа нь тэгвэл би 2 гэснээ 831 гэсэн тоо. За энэ тоог 10-ийн хэсгээр таймлгуул бүтээр энэгээр таймлгуул. Арын тоо 3 байгаа учраас манай 8 гэсэн цифр маань 1-ээр нэмэгдэхгүй. Тэгэхээр 8 хэвээрээ арынх нь болохоор цифрүүд нь тэгэрсэлгэж. Тэгэхээр ойролцоогоор энэ маань тэгүүдээр дараад 2.8 гэж ойлгож байна. За дараа нь тэгвэл 37.108 гэсэн тоог. За 10-ийн хэсгээр томилгуул 10-ийн хэсэг маань энд. За энэгээр томлохоор арын тоо маань тэг байгаа учраас орн нэмэгдэхгүй юм би те. Ингээд тэг үлсэн цэвэр бүгд тэг болно. Буюу манайх 37 бүхэл болно гэсэн үг. За тэгвэл 37 33 бүхэл. За ийм тоо шүү дээ. Энэ тоог 1000-ийн хэсгээр таймл гэвэл манайх энэ маань 10-ийн хэсэг, 100-ийн хэсэг, 1000-ийн хэсэг гэхээр энэ 8. За 8-ийн арын цифр маань 5 байгаа учраас 5 буюу түүнээс их байвал энэ цэг тавьсан орн маань 1-ээр нэмэгдээд 9 болно. Тэгээд тэрнээс хойшх нь тэг буюу таймлахад ойролцоогоор 33-119 болох нэ. За тэгвэл 73-100-ий за 1018 авч энэ тоог бүхэл хэсгээр таймлвал бүгд 73 энэгээр таймлах гэсэн үг тийм. Арын тоо тэг байгаа учраас орн нэмэгдэхгүй 73 үүнээс хойш цифр маань тэг болно. Тэгэхээр энэ маань 73 болох нэ.